Энэ нэхий гэхээр үс ихтэй, үс нь их ундаг, дээрээс нь үнэр их гардаг, их халуун гэж боддог шүү дээ. Тэгвэл энэ бол тис өөр болсон байгаа. За, үсний хувьд жигд тайралттай, үс унахгүй, ямар ч үнэр харахгүй. Хамгийн гол нь одоо ингээд нэхийгээр суудлын бүтээл бүтээлэг хийгээл дээрээ суугаа босгол энэ хувцсанд их хэмжээний үснээс наалдаг гэж ярьдаг шүү дээ. Энэ бол ямар ч тийм байхгүй. Өдөө гадаа ч юм орой үдштэй ингээд лагер дээрээ сэрүүхэн нөмрөө суусан ч болно. Яг энэ бүтээгдэхүүний хувьд метр 80 хэсэг 75-ын хэмжээтэй ийм бүтээгдэхүүн болсон. Хөлдөн ороо хийж болно. За, орны хөлд ч юм уу те өглөө босгохтой хөлдөд ирсэж болно. Тэр нь газар ингээд эсрэг байж ашиглаж болно. Нэхийний нэг онцлог нь яг энэ арын хэсэг нь ямар ч материал дээр ерөөсө гулгадгүй, яг нам зуул өгдөг байгаа. За, энэ арын хэсгийг болохоор оёдлын давхарлаад сахиар ингээд хэмжээд өгсөн байгаа. Оёдлоо хамгаалаад. Тэр нэлээд бат бүх хэлээд авсан гэсэн. За, ийм гоё шимтгэлэн болсон. Нэг зүйл мартсан байна. Энэ бүтээгдэхүүнийг та гэрийн нөхцөлд угааж цэвэрлэж болно. Угаалгын машиндаа хийгээд угаагаад сэгсрээд тахта.